Ерөнхий сайд Гиндэнгийн амьдарч байсан байшинд одоогийн улс төрийн хэлс хэрэгт хилмигдэсдийн дурсгалын музей байрладаг. За уг түүхэн дурсгалт байшинг сэргээн засварлах ажил эхлүүлсэнтэй холбоотой буулгаж суурин дээр нь 22 давхар барилга барихаар болж ерөнхий сайд Гиндэнгийн амьдарч байсан байшинг шилэн хоргонд байрлуулж үзэн рүү болгох талаар нийслэлийн хот байгуулалт хөгжлийн газраас мэдээллээ. Хотын аз зэрэглэлийн бүсэд оршдог уг 2 давхар дүнзэн модон байрлал нь өдгөө 90 гаруй жилийн нас жилтэй юм а. Ерөнхий сайд Гиндэнгийн ач хүү өнөөдөр Гиндэн сангийн тэргүүнээр ажилдаг бөгөөд байшингийн доторх бүхэлдээ хуучирсан учраас сэргээхээс өөр сонголтгүй гэдгийг хэлж байгаа юм а. Сэргээн засварлана гэж байсан ч байрлагыг юу ч үгүй нураачихсан байгаа нь эргээд соёлын бит өвийг тээсэн түүхэн дурсгалаа хадгалж үлдэх болов гэсэн айцтай үлдээж байгаа юм а. Тэр чавардсан байсны ингээд харахад одоо бол 90 жил болж байгаа байшин шүү дээ ер нь бол. Тэгээд энэ байшингийг харахад бол ер нь бол сууд өгсөн байдгийг. Тэгээд бол доороо бол ямар нэг подвал юм байхгүй. Дээр нь ингээд зүгээр газар дээр ингээд угсраад барьсан. Тийм дүнз палк одоо тэр тухайн үед ч гэсэн бас палкны бас дүнз биш юм байлээ. Тэгээд дотороо ингээд бол энэ чинь янз янзын байгуул байсан учраас бол янз янзын одоо зохион байгуулалт нь олон удаа өөрчилсөн. Гадна талын багнууд нь болохоор бас олон өөрчлөсөн тиймэрхүү байлээ л дээ бас зургийн өмнөд нь харсан та. Тэгээд ер нь музейг нээхэд бол 96 оны 9 дугаар сарын 10-нд нээсэн. Тэр бодлол одоо үндсэндээ шаврын буулгаад хуучин төрхөд нь оруулаад дотор нь бас нөгөө музей шиг гэж тойрдог болгоод ингээд бас юмуд хоёрдугаарт нь болохоор энэ шалын бол хоёр давхрын шалын бас өчтгөл хийж бас ингээд төмөр боосон байдیں۔ Тэгээд тэрнээс хойш ер нь бол одоо яг 96 оноос хойш бол засвар юм хийгээгүй байж байгаа. 90 яг томоохон засвар юм бол 93 онд бол нэг тийм засвар хийсэн. Тэгээд яг тухайн үед нь бол яг 5-10 цаас мөнгөний хөөцөлдөж явж байгаа. Манай нас орсон юм а. Тэгээд тэрнээс хойш бол тэр нэг тендер явуулаад тэр нэг компани тэр үндсэндээ бол засвар нэрийдлэр бол доторх үзмөрөөд нь бүгдийг нь устгасан. Ер нь бол хэмээн халтуурны хийсэн гэдэг нь бол юу гэж хэлэх гээд байна бол одоо үндсэндээ бол харахад бол дээвэр боловч одоо энэ бүх газараар нэгээд гойжод ингээд нэвчих гээд доошоо гойждаг. Хоёрдугаарт нь болохоор ханууд нь болохоор энэ модон түнзнээс наан болохоор хаанаар мэднэхэн картон гипсэн картон ханууд тавьсан байдیں۔ Бид нэр 50-60 см-ийн ийм хадаасаар сүйдээ болохоор бүх самбаруудын шинээр хийж яасан. Яг л бүх самбарууд нь эвдлээд хагалаад олдохоо болцсон байсан. Анх 2016-2017 онд уг байрлагын архитектур төлөвлөлтийн даалгавар гарч ижээ. Музейн зориулалттай 16 давхар байрлагын нэг давхар нь Гиндэнгийн амьдарч байсан байшинг хадгалах хэлбэрээр шилэн хоргонд байрлуулах юм а. Шилэн хоргонд байрлуулахаар ийм архитектур төлөвлөлтийн даалгавар одоо зураг төслийг бол манай байгууллагаас бол баталсан байгаамаа. Гиндэн сан бол одоо тухайн барилгыг одоо соёлын өвийг хамгаалах тухай хуулийн 47 дугаар зүйл заасны дагуу бол одоо анхны төрх бүтээл хийцийг бол хадгалж одоо үлдээх удаан хугацаанд бол хадгалах нөхцөлд хуулийн заасны нөхцөлийг хадгалж бол одоо хийх ёстой байгаа. За энэнийхээ дагуу бол одоо зураг төсөл батлагдсны дагуу бол одоо төр одоо барилга байгууламжийг буулгаж одоо сэргээн засч одоо буцааж одоо шилэн оргонд тэгж хийхээр ийм үйл ажиллагаа одоо ер нь бол явагдаж байгаамаа. Энэ байшингийн нэг давхарт тухайн одоо Гиндэн сангийн маань 2 давхар модон барилгыг сэргээн засварлаад буцаад одоо ингээд гадаа биш те гадаа байхаар одоо модон өмрөөд 60 жил одоо 90 жил болсон ийм барилгыг энэ дотор нь музей хэлбэрээр ингэж хадгалах гэж байгаамаа. Ингээд энэ барилгыг бариад энэ дотор нь одоо энэ музей ингээд байх юм аа. Одоо хүмүүс ярьж байгаа шиг бүр одоо устгаад байхгүй болгож байгаа биш юм аа. Соёлын өвийг хамгаалах тухай хуулийн 47 дугаар зүйл заасны дагуу одоо холбогдох бүх газруудаас бичиг баримтууд бол авсан. Тэгээд энэний дагуу ингээд сэргээн засварлаад одоо энэ модын бол номерс дугаарлаад буцаад одоо энэ байшингаа бариад энэ дотроо ингэж байхаар ингэж л одоо зохицуулж байгаа юм. Түүнээс бол одоо тухайн соёлын өвийг устгаад, нураагаад, буулгаад алгуулсан одоо зүйл байхгүй. Энийг бол манайхаас тийм зөвшөөрлийг бол өгсөн. За Гиндэн сан бол өөрөө энэ ажлыг бол хариуцж хийж байгаа. Одоо их тодорхой өөрөө энэ асуудлыг хариуцж одоо
Монголын мөн гадаадын хөрөнгө оруулалттай компаниудтай ярьж одоо энэ байшин одоо хөрөнгө оруулаад тэгээд өөрийнхөө энэ гиндэн сангийн нэр дээр байдаг газар дээрээ тухайн гиндэн сангийнхаа одоо ерхий сайд гиндэнгой байсан энэ байшинг бол одоо энэ хэлбэрээр нь түүхийн одоо өвийг өв чиглэлээр нэг авч үлдчихэж байгаа маа. Түүнээс одоо хэвлэл мэдээлэлээр яриад байгаа шиг одоо юу ч буулгаад байхгүй болгосон зүйл бол байхгүй. Шинээр ашиглалтанд орох музейд орчин үеийн музей стандартын шаардлага хангасан музей үзмөрөөд байрлуулах, үцэглэн гаргах илүү боломж бүрдэнэ гэж үзэж байгаа юм а. Мөн төсвийн нэгж төгрөг гаргахгүйгээр гиндэн сангийн хөрөнгө оруулалтыг хийж нэр бүхий 2-3 компанитай хамтран ажиллаж байгаа юм байна. Томоогийн вакциныг энэ сарын 4-өөс эхлэн хийж эхэлжээ. За уг вакциныг хийлгэснээс хойш 2-7 хоногийн дараа дархлаа тогтож 1 жилийн туршид ханиад томоонаас хамгаалах үр дүнтэй гэдгийг эрүүл мэндийн яамнаас зөвлөж байна. Томоогийн вакцинд олон төрлийн элементүүд агуулгадж тухайн элементүүд хүний биед сөрөг нөлөөлөл үзүүлдэг гэх хардлага нийгэмд байдаг. Тэгвэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаар батлагдсан томоогийн вакциныг энэ сарын 4-өөс эхлэн халдвар төвчин судлалын үндэсний төв болон харьяа газрууд хийж эхэлжээ. Томоогийн вакцины үнийн хувьд 15,000 төгрөгөөр хийж байгаа гэдгийг эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Мөн томоогийн вакциныг хийлгэснээс 2-4 хоногийн дараа дархлаа тогтож 1 жилийн турш дархлаа үргэлжилдэг байна. Эхний ээлжийн бүгд найрамдах Солонгос ард улсад үйлдвэрлэсэн Green Cross гэдэг ийм томоогийн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж болгож ирсэн ийм вакцин ирсэн. За одоогийн байдлаар бол нэг 4467 хүн бол томоогийн вакцинд хамрагдсан байна. За энэний одоо 1000 гаруй нь бол сайн дурын дархлаажуулалт буюу за аймаг дүүрэг тэгээ халдвар төвчин судлалын үндэсний төв дээр бол томоогийн сайн дурын дархлаажуулалтыг бол хийж байна. За нэг бүрийнх нь үн бол 15,000 төгрөгийн үнэтэй төлбөртэйгээр хийж байгаа. 6 сартаагаас дээш насны хүүхдүүд бол одоо хийлгэх шаардлагатай. За хоёрдугаарт нь бол 65-аас дээш насны одоо өндөр настангууд хийлгэх шаардлагатай. Ер нь архаг хууч өвчтэй, борон хялны астмтай, ялангуяа уушигны одоо архаг өвчтэй хүмүүс бол хийлгэх шаардлагатай. За мөн одоо эрүүл мэндийн байгууллагын ажилчид өөрснөө зайлшгүй хийх шаардлагатай. За мөн жирэмсэн эмэгтэйчүүд хийх шаардлагатай. Одоогоор бол нэг 120 гаруй жирэмсэн эмэгтэй вакцинд хамрагдсан байна. Тэгэхээр вакцины ямар элементүүдээс бүрддэг юм бэ? Тэгэхээр хүүхдэд ингээд хийнэ гэж байна. Тэгэхээр одоо эцэг эхчүүд нь буруугаар ойлгоод байдаг. Тэгээ вакцинд одоо ингээд металл их байна ч юм уу тийм буруу утгаар нь ойлгоод байдаг шүү дээ. Тэгэхээр яг вакцин маань ямар элементүүдээс бас бүрддэг юм болоо? За энэ вакцины хувьд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо гэрчлэгээтэй ийм вакцин. За вакцины найрлаганд бол одоо энэ хүйтэн сэрүүний улирал дэлхийн хойд бүсэд одоо эргэлтэнд байгаа ийм одоо 3-4 вирус бол орсон. Ийм сулруулсан вирус. За энэ вирусээ бол одоо вируснийхээ одоо хүчин чадлыг удаан хадгалах зорилгоо бол бас одоо химийн элемент, хөнгөн цагаан, тямарсойл гэдэг одоо ийм бодис байдаг. Гэхдээ энэ бол маш бага 0,0 одоо мянганы хэмжээтэй учраас ямар нэгэн хүнд өвчин одоо үүсгэх, хордлого үүсгэх хэмжээнд бол байхгүй. Тэгэхээр бид нар чи хөнгөн цагаан аяганд одоо цай угаал сууж байгаа шүү дээ. Хоол хүнс лаазалсан бүх бүтээгдэхүүнд энэ бодисууд байгаа шүү дээ. Удаан хадгалах одоо ийм хийсэн тараг сүүн төртлийн бодисоор бол удаан хадгалах ийм одоо зүйл үүсгдэг. Тэгэхээр энд байгаа бодис бол байгаа тодорхой хэмжээгээр. Тэгвэл хүнд ямар нэгэн хор нөлөө тарих толгойд одоо нөлөөлөх ийм нөлөөлөл байхгүй. За манай вакциныг одоо эсрэг гүйцэтгэх зарим хүмүүс бол бас энэ томоогийн вакцинд бол одоо хар туглаг байна, хөнгөн цагаан байна, бити хийлэг гэсэн ийм буруу сурталчилга болгоо явж байгаа. Энийг бол одоо байхгүй гэдгийг бол баттайгаар хэлж чадна. Томоогийн вакциныг хийснээр хүний биед тодорхой хэмжээгээр хариу урвал үзүүлдэг. Харин дараах хариу урвал таны биед илэрсэн тохиолдолд дараах арга хэмжээг авахыг зөвлөж байгаа юм а. Тэр вакцин хийлгэснээр бас хүний биед ирэх хариу урвал нь за вакцин биобэлтгэл хийсний дараа хүнд тухайн хүн болгонд янз бүрийн хариу урвал байдаг. За хамгийн ихний хариу урвал бол одоо хэсэг одоо хийсэн газар улаах, хөндөөрлөх. Тэгээ зарим тохиолдолд одоо бас халуурах. За энэ баг зэргийн урвалууд бол одоо ямар нэгэн арга хэмжээ авах шаардлагагүй. Яагаад гэвэл харин ч тухайн хүнд бол тэр одоо антиген хийгээд эсрэг бие одоо сайн үүсэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо дархлал сайн тогтж байна гэсэн. За магадгүй одоо биеэр нь хашрах энэ одоо байдал бол одоо 12 цагаас дээш үргэлжлэх. Магадгүй одоо өөр бусад шинж нэмэр илэрх юм бол яралтай эмч хандаж бол зөвлөгөө авах хэрэгтэй. 9-р сараас 3-р сард томоогийн идэвхтэй улирал байдаг. Энэ үед дархлаагаа дэмжиж томоогоос урьдчилан сэргийлэх шаардлагатай болдог. Сануулхад урьд өмнө томоогийн вакцинд эсвэл түүний найрлагад харшил өрч байсан хүмүүс, өндөг дахианы маханд харшилтай хүмүүс мөн 6 сараас доош сартай хүүхдүүдэд томоогийн вакциныг хийхгүй байхыг анхааруулж байгаа юм а.
Сүүлийн өдрүүдэд угаарын хийнд хордож эмнэлгийн байгууллагад хандаж байгаа тохиолдол их байгаа талаар албаныхан мэдээлсэн. Тэгвэл ахуйн хүрээнд угаардахад амь насанд эрсдэлгүй анхны тусламжийг цагаалдалгүй үзүүлж хамгийн гол нь угаардахаас урьдчилан сэргийлэхийн тулд ямар зөвлөдүүдийг хэвшүүлэх талаар манай сэтгүүлч тодруулсан байна. Угаарын хийнд хордож эмнэлгийн тусламж авч байгаа иргэдэд сануулж буй төр засгийн сануулга нь буруугаалснаас болсон учраас яндангаа сайн хөөл зөв галлаж хамгийн гол нь сойлтоо хаахгүй байхыг зөвлөж байгаа юм а. Хэрв танд толгой мандрах дотор эвгүй орох шинж тэмдгүүд илэрсэн тохиолдолд яаралтай эмнэлгийн байгууллагад хандахыг зөвлөж байна. Хүйтний улирал эхэлж байгаатай холбоотой энэ сүүлийн үед угаарын хордлогод өртөх байдал илүү ажиглагдж байгаа. Тэгэхээр зэрэг энэ үед иргэд өөртөө болон гэрийнхэндээ яаж тусламж үзүүлэх юм, ер нь эмнэлэг эртэл хэрхэн тусламж үзүүлэх юм гэдэг талаар мэдлэг олгох нь чухал байгаа. Ер нь анхны тусламж гэдэг ойлголт юу гэдэг гэхээр зэрэг ямар нэгэн осол гэмтэл, одоо юу гэдгийг түлэгдэл, живэх те хахах, одоо иймэрхүү одоо хордлого ийм үед бол нэг бие биедээ үзүүлэх тусламжийг үзүүлж чаддаг байх хэрэгтэй гэдэг байхгүй. Цаг тухай бүрдэн зөв. Энэ тусламж бол ерөөсөө эмнэлэг эртэл иргэд нэгэндээ л одоо үзүүлж байгаа энэ тусламжийг анхны тусламж гэдэг байгаа. Одоо угаарын хордлогын үед яах ёстой вэ гэхээр зэрэг иргэд маань хордлогод одоо өртлөө гэж бодсон тохиолдолд хамгийн түрүүнд ерөөсөө л анхны тусламжийн ихний зарчим болвол юу вэ? Түргэн тусламжаа дуудах ёстой. Тэгээд түргэн тусламжийн дуудсныхаа дараа түргэн тусламж юм уу эмнэлгийн ямар нэгэн тусламж дуудчихад тэрний дараа бол өөр хийж чадах бүх одоо аргаараа бусдад тусламж үзүүлнэ. За угаарын хордлого бол хөнгөн ба хүн хэлбэрээр явдаг. За хөнгөн хэлбэрийн үед болохоор зэрэг толгой оригддаг юм уу? Толгой орих, дотор муухай арих, жоохон тийм хүүхдүүдэд бол тийм насгай арих гэдэг чинь жоохон унтах гадаага ч юм уу тийм шинж тэмдгүүд хөвчлэн илэрдэг. За энэ үед нь болохоор зэрэг дуудлага ямар ч гэсэн унтуулахгүй байх ёстой. Тэгж жагаад түргэн тусламжаа дуудана. За хүн хэлбэрийн үед бол ойлгомжтой датна, ухаалдна, бөөлжин, бусад шинж тэмдгүүд ингээд илэрж байгаа. Тэгэхээр зэрэг энэ үед ямар аргамж авах вэ гэхээр зэрэг нэгдүгээрт нь болохоор зэрэг нэгэнд угаардсан гэж одоо үзэж байгаа тохиолдолд яах вэ гэхээр зэрэг тухайн одоо угаардсан хүнийг аль болохоо зэрэг цэвэр агаарт гаргана. Гэхдээ хускигээд одоо шууд сэлгтэй агаарт гаргачихгүй. Тэгээд аль болох одоо өөрийнхөө тэр нөгөө угаарт орчингоос гаргана. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь болохоор зэрэг угаарт орчинд гаргаад аль болохоо зэрэг хажуугаар нь хитүүлдэг. За дараагийн дугаарт нь яах ёстой вэ гэхээр зэрэг дээдлийн одоо цамцын юм уу дээгүр өмсөж байгаа хуцуудыг тайлаад чэжийг нүцэглээд одоо чэж биений ил гаргаад нүүр одоо чэжийг хүйтэн ус алчуур одоо цаас юу гэдгийг те тиймэр үрж арчих ийм үрх юм орлого хийх ёстой. Угаарын хийнд хорцсон гэсэн дуудлага мэдээлэл маш их байгаа. Тэгэхээр яг энэ үед иргэд маань гэр орондоо байхдаа угаардахгүй тулд хамгийн түрүүнд түрүүнд ямар арга хэмжээ авах ёстой вэ? Зэрэгтэй бол угаар бол зэрэгтэй бол түвшний шаталтаас үүсэж бол тухайн өрөө таслаханд бол гарснараа хүний эрүүлэмд бол нөлөөлж цаашаа одоо ангисанд эрсдэл нөхцөл байдал бол үүсгэж байдаг. Тэгэхээр одоо иргэд маань бол угаартахаас сэргийлэх одоо зайлшгүй нэг одоо анхан шатны асуудал бол түвшний галгаа, зуухны галгаан дээр бол ихтэй хамгийн их анхаарч эхлэх хэрэгтэй. Тэгэхээр манай байгууллагын зөвшөөрөл нь угаартахаас сэргийлэх нь угаараас одоо угаарсан тохиолдолд авах арга хэмжээ гэдэг манай нийслэлийн зөвшөөрөлгүй зөвлөмж болон бусад мэдээллүүдийг бол гаргаад нийслэлийн гэр оролын айлхуудад бол одоо зөвлөмж хөрвүүлэх ажлыг бол зохион байгуулалт ажиллаж байна. За тэгээд үүнтэй холбогдуулаад угаартахаас сэргийлэх одоо арга хэмжээнд бол хэрэгтэй бол галгааг хэрхэн яаж зөв хийхийг бол одоо арга гаргачлаар бол гаргасан одоо тарах материал мэдээлэл бол иргэдэд хүргэж байна. За тэгэхээр бол үүн дээр бол одоо нэгдүгээрт бол галыг асаахтаа бол 500-аас 1 кг орчмуудыг бол одоо галын ихний асалтын үед бол заашгүй шаардлагатай хэрэг бага хэмжээний мод хэрэглэх юм бол одоо тухайн түвшний шаталтанд сөргөөр нөлөөлөх одоо түвшний шаталтыг багасгах одоо тийм одоо эрсдэлтэй. Тэгэхээр одоо түвшийг асаахтаа галаа асаахтаа бол одоо доор хашны 500 г-аас багагүй хэмжээний мод ашиглаж одоо галаа асаах дээрээс нь галаа мод асаасныхаа дараа 2-3 кг одоо бүхэлдэг түлш хийж
асаасны дараа 30-аас 40 минутын дараа буюу одоо түлш нэмэх. Тэгээд түлш нэмэхдээ бол 100-ны галын хотын 85%-аас хэтрэхгүй байхаар одоо түлш одоо хийх. Хэрвээ дүүртлэн хийсэн тохиолдолд одоо иймэрхүү эрсдэл нөхцөл байдал бол үүсэж байгаа. Мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Хариуцлагагүй уул уурхайн компаниудын хууль зөрчсөн буруутай үйл ажиллагаанаас үүдэж байгаль ихсүүдэж, гол горих ширгэх орон нутгийн иргэд малчид малаа бэлчих газаргүй шахан болж байгаа жишээ цөөнгүй байна. За тэр ч утгаараа байгаль хамгаалах говийн иргэдийн санаачлах төрийн бас байгууллага, эрс шинжилэл хөдөлгөөн төрийн бас байгууллага, за босоо хөх Монгол төрийн бас байгууллагаас санаачлан байгаль их хариуцлагатай уул уурхай үндэсний хилцүүлгийг Монгол орон даяар зохион байгуулж байна. Говьсөнбөр аймгийн хувьд нийт 25 уул уурхайн тусгай зөвшөөрөлтэй бөгөөд хамгийн том нь стратегийн ордод тооцогддог Шивэ ава компани маа. Үүнээс гадна Говьсөнбөр аймгийн Шивэ ава суманд экосаро нүүрсний уурхайн асуудал сүүлийн жилүүдэд хурцаар хөндөгдөж, орон нутгийн иргэдийн эсэргүүцэлтэд тулгарч байна. Тодорхойлбол экосаро гэх энэхүү нүүрсний уурхайн лицензийн талбайд Шивэ говь сумын газар нутгийн 30% буюу 30,000 гаруй га газар багтдаг байна. Үүнд 2217 иргэний гэр бүлийн хэрэгцээний зориулалттай өмчлөх эрхийн гэрчилгээтэй газар, 62 иргэний өвөлжөө, хаваржааны зориулалттай газар, 180 иргэний автогаражийн зориулалттай газар, 131 иргэн аж ахуйн нэгж, байгууллагын эзэмших эрхийн гэрчилгээтэй газрууд, төрийн байгууллагын эзэмшил газрууд бүхэлдээ энэхүү уул уурхайн ашиглалтын лицензтэй талбайд байна. Иймээс тус компани ашиглалтын тусгай зөвшөөрлийг цуцлуулах саналыг орон нутгийн иргэд төр захиргааны байгууллагууд удирдлагуудаа өнгөрсөн хугацаанд байнга шахуу тавьсаар иржээ. Мөн шүүх байгууллагад хүртэл ханцаар ирсэн ч одоо гэхэр нь лицензийн туслаагүй өнөө хүрсэн тухай ярьж байгаа юм а. Намайг байгуулахад одоо энэ 30-аад гол горих орсож байсан. Уул зүрийн гол, хөхөөгийн гол, цагаан одгийн гол, цагаан усны гол, бооны гол гэдэг. Өнөөдөр цооргоо ашаа энэ тасрах нь холбоо байгаа. Бусад 30-аад гол горих тасарсан байхгүй болсон. Одоо энэ дээр нь дахиад энэ уурхай нэгдвэл бүр ань тасарнаа. Шивэ аваагүй уурхай одоо иргэн тойронд 17 хүний хотгийн буйнд энд тэр хаялга гэдэг нэг нуур нэгсэн болохоос бусад гол горих бүгд чирсэн. Дахиад энэ дээр өшөө өгсөн чадaltaй богинохон хугацаанд 30-40 жилийн дотор ухах гээд байгаа энэ экосоро гэдэг компани ухвал энэ байгаль газар шороо маань юу болох вэ? Үнэхээр энэ Говьсөнбөр аймаг нэг мөнх юм уу? Эсвэл энэ уурхай хаагдах юм уу гэдэг дээрээс толно. Тийм учраас миний хувьд бол эсвгүүч явдаг цөөхөн иргэдийн нэг тусгай зөвшөөрлөө авчаад араас нь зох баримтуудыг бүрдүүлээд байдаг. Ерөнхий үндэгийг ээж араас нь гаргадаг, наривсан үндэгийг ээж араас нь гаргадаг. Ингээд нэг 200 айлын гэдэг юм уу, 800 айлын гэдэг юм уу нөгөө ашигт юуны нөөмчлийн газрын асуудал ч гэсэн ерөөсөө яригддаггүй, хөндөгддөггүй иргэдийн эрх ашиг хөндсөөр явдаг. Гэхдээ бол Монгол улсын иргэн газар өмчлүүлэх тухай хуулиар Монгол улсын урганд нэг л удаа олгоно шүү. Газрыг дахиж 200 айлын иргэн өөр газар олгох тийм захимж гарах эрх эцэг дарга дугаасаа байхгүй. Гэтэл яасан? Нэг удаа олох юуг нь олгогдсон. Гэсэн хэдий ч гэсэн өнөөдөр болтол тэр тал дээр төр засгийн хүрээнд аймаг орны төр засгийн нэг ч дуу хоолой гаргаж байгаа миний хувьд сонсож ойлгоогүй. Бус хүмүүс ойлгосон байж магадгүй. 225 га газар одоо бидний эзэмшдэг нөгөө газар чинь 07 га тийм ээ. 225 га газарт 100 метрийн өндөртэй тийм овоолго шороо үүсгэж орон нутагт үлдээн гэсэн юм төлөвлөгөөтэй юм байгаа юм билээ. За тэгэхээр тэр овоолго шороог оруулж хажууд нэг том хар нөх бас үлдэн тийм ээ. За тэгээ энэ чинь бас л бидний нөгөө малчдын малаа бэлчээдэг газар. За тэгээл одоо тэр хүндэн хүн мал унж өөхөөс ахуулаад одоо маш их эрсдлүүд бол бас дагаж гарч ирж байна. За бидний уудаг уснаас бол 100 м3, 100 мянган м3 усыг бол авч ашиглан тэр усаа яах вэ гэхээр яг өөртөө хэрэглэн тэгээд нөгөө тоосчлтын дахын дунд одоо 1 м квадрат газар 2 литр ус ингэ цацаж ашиглан гэдэг ингээ усыг бол ингээ хайр гаргуул одоо цацаж асгаж ашиглах юм байна гэсэн дүр зураг харагдаж байна. Бид бүхэн хамтдаа энэ уурхайн үйл ажиллагаа явуулах төлөө өдөр хамтарч ажиллаж байгааг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Тэр үедээ би энэ уурхайн газарт 600 айлын өмчлөлийн газар олгоцсон өнөөдөр зогсож байгаа шүү. Зөвшөөрчүүлсэн бол би яах тэр 600 айлыг тэнд олгох юм. Тийм учраас та бүхэн одоо энэ бид овчхон ярьж хариуцлагатай ил тод энэ уурхайг бол бид нар дэмжиж ажиллана. Хууль журмын хүрээнд хамгийн гол нь хууль журмын бүс энэ одоо ингээд та бүгд одоо бүгд мэдээлэлтэй байна. Надаас илүү тодорхой зарим мэдээлэл ярьж штэ. Тийм учраас бид авцууж яриад яах вэ? Энэ уурхайтай бол бид нар хамтарч ажиллахгүй. Энэ уурхай бол хууль журмын хүрээнд тэр олон талбай лиценз авахын бол тэр
хуулийнхаа өрөөндөө ажиллаа гэдэг шаардлагыг бид нар удаа тавьж ирсэн. За наривч гэсэн тайлбаруудыг манай мэргэжлийн байгууллагууд дараа нь тавих ба үнэхээр хууль журмын хүрээнд бус үйл ажиллагаа явуулаад байгаад бол хатуу тэнцэж ажиллана гэдгийг би бас баттай хэлье. Чойр хотод хэдэн хүн амьдардаг? 17 мянган хүн амьдарч байгаа. Дахиад хэлье тийм ээ 17 мянган хүн нөхөө. Энэ уурхай нөхөл гэдэг асуудлын дэнсэн дээр бид нар байж шít. Тэгээ энэ хоёр эрх ашиг таавах ингээд одоо жингийн тухай дээр тавь та. Гэхдээ энэ иргэдийн эрх ашиг чинь хамаагүй л үстэй тийм ээ. Тэгээ энэ төлөө бид явж байгаа. Тэгэхээр энэ дээр дуу хоолойгоо нэгтгэцгээе. Экосорогийнх нүүрсний уурхай анх лиценз авсан цагаас эхлэн хууль зөрчиж, орон нутгийн иргэдийн эрх ашигыг хөндөө зогсохгүй одоо хүртэл хулгайгаар үйл ажиллагаа явуулж болзошгүй хардлага байгааг орон нутгийн иргэд хэлж байна. Уг нь тус уурхай 2017 оны 12 дугаар сард олборлолтын үйл ажиллагаа явуулж эхэлсэн ч аймгийн удирдлагууд эрх бүхий мэргэжлийн байгууллагуудаас үйл ажиллагааг нь зогсоох шийдвэрийг гаргасан байна. Гэвч шүн төлөөр ашиглаж хууль зөрчин олборлолт явуулж байсныг нутгийн иргэд харсан тухайгаа хэлж байсан юм а. Тиймээс энэхүү уурхайн тусгай зөвшөөрлийг цуцалж иргэдийн өмчлсөн газрын эрхийг сэргээж өгөхийг орон нутгийн иргэд хүсэж байгаа юм а. Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах энэтхэг улсын экспорт импорт банк хооронд байгуулсан 1 тэрбум ам долларын зээлийн хүрээнд газрын тос боловсруулах үйлдвэр барих төслийг хэрэгжүүлж эхлэв байна. За хилцэж байгаа асуудалтай холбогдуулан улсын хурлын гишүүн тэмүүлэн асуулт асууж байр сууриа илэрхийллээ. Өөрөөр хэлбэл хайлбар дээр бол олборсон үнээр бид нар одоо энийг авсан тохиолдолд бол үйлдвэр эдийн засаг ашигтай ажиллах боломжтой гэж ярьж байна. Тэгэхээр зах зээлийн үнээр бол үлдсэн тэр 74% бид нар зайлшгүй авчил таарах байх л та. Тэгэхээр тэр нөхцөл байдалд бол энэ үйлдвэрээр нь ямар одоо эдийн засгийн үр өгөөжтэй ажиллах юм бэ? Энэ нөгөө нэг саяын энэ 25% буюу 250 гаруй сая доллар нэмгэж байгаа энэ одоо үйлдвэрийн зардал маань нийт бүтээгдэхүүний өртөгт хэрхэн нөлөөлөх вэ? За саяын дээр зах зээлийн үнээр түүхийд бүтээгдэхүүнээ бид нар авсан тохиолдолд одоо бас энэ маань хэрхэн нөлөөлөх вэ? За ер нь бидний гол зорж байгаа юм маань бол хөлийн цаана үйлдвэрсэн тосноос л хямд тос бол гаргах гэдэг л зорилго байгаа. Тэгэхээр энд яг боломж болцоо баталгаа бол та нар өгч чадах уу? За саяын нэмэгдэж байгаа 1 тэрбум 200 дотор түүхийд тээвэрлэх хоолой гэдэг юм одоо тэр тээвэр логистикийн асуудал бол багтаж байгаа юу? Дахиж нэмэлт зардал гарахгүй гэх одоо баталгаа бол байгаа юу гэдэг асуудлыг бол би тодруулж суух гэдэг. За газрын тосны тээвэрлэх шугам хоолой асуудал бол энэхүү 1 тэрбум 236 сая Америк долларын одоо зээлийн хүрээнд бол багтаагүй. Энэхүү зээлийн асуудлыг бол 2018 оны засгийн газрын 323 дугаар одоо тогтоолоор бол энэхүү хоёр төсөл нь тусдаа байх шаардлагатай юм а гэсэн одоо засгийн газрын уралдааны тогтоолын дагуу бол төслийг бол 2 салгасан байгаа. Тэгэхээр техник эдийн засгийн үндэслэлд тусгагдсан газрын тосны дамжуулах одоо дэд бүтцийн ажлыг бол тусдан салгаж авсан байгаа. Тэгэхээр энэхүү төсөл дээр бол дахиж нэмэлт санхүүжилт шаардлагатай болно гэж одоо ойлгож байна. Газрын тосны одоо 19-21 дугаар талбайгаас олборлж буй нийт газрын тосны хэмжээний 26%-ийг бол Монгол Улсын засгийн газар эзэмшдэг. Энэхүү 26%-ийг бол бид нар өөрсдөө одоо яг олборлолтын хэмжээ юугаар авсан тохиолдолд одоо өртгөөр авсан тохиолдолд бол зээлийн одоо эргэн төлөлтийн хугацаа багасах, дээрэс нь үйлдвэрийн одоо хүчин чадлуудаа нэмэгдэх гэх мэтлээ одоо давуу талууд биднэрт үүснэ гэж харж байгаа. Мэдээж үлдсэн хувийг бол бид нэр Сингапурын бирж дэх одоо газрын тосны түүхий үнийг одоо зохицуулалтаар бид нар худалдаж авахаас өөр аргагүй байгаа. Түүхий тосныхоо тээвэрлтийг бид нар төмөр замаар хийх юм уу, хоолоогоор хийх юм уу гэдэг маань бол хоёр өөр өртөг зардалтай. Эдийн засгийн өргөөж шууд сөргөөр нөлөөлөгч гэдэг юм уу, хоёр өөр одоо бас үнийн зөрүү бол энэ дээр гарч ирнэ. Тэгэхээр энийг бол та нар маань бол хамгийн богино хугацаанд одоо хийж дуусгах хэрэгтэй. Тэгжиж одоо мэдээж эдийн засгийн талаас бол өргөөжтэй ийм бол үйлдвэр болно л гэдэг л ийм баттай мэдээлэл бол бид нар төгөх хэрэгтэй байдаг. Түүхийд бол хамгийн гол асуудал. Хичнээн мянга сайхан бид нар одоо алтаар үйлдвэр бол барьж болно. Энэ үйлдвэр бол найдвартай 24 цаг бол ажиллах нь хамгийн чухал асуудал байна. Тэгэхээр бид нар түүхийд хаанаас энэ газрын тосныхаа үйлдвэрт нийлүүлэх вэ гэдэг асуудал бол та нар маань анхаарч ажиллаарай. Энэ үйлдвэр ашиглалтанд ороход түүхийд бид нар бол бүрэн одоо хангах боломжтой байх хэрэгтэй. Худалдаа авах байнгын баталгаатай энэ гэрээ хилцээрүүдийг бол хийх хэрэгтэй. Өнөөдөр Монгол улсад сүүлийн
20 гаруй жилийн хугацаанд одоо бараг энэ эрэл хайгуулын асуудлыг хийсэн бол зөвхөн одоо бараг 10 20 жилийн өмнө л олцсон нөгөө нэг 19 20 дүгээртэл байгаад байдаг. Газрын зүсний Доншин Битва Шайна гэдэг энэ хоёр компани байсан. Энэ хоёрынхоо л нэг жоохон нөхцөлтэй байгаад байдаг. Тэгэхээр энэ дээр бол бид нар найдаж бол болохгүй. Энэ компанитайгаа мэдээж хилцээ хийж таарах бах. А гэхдээ бид нар зах зээлийн үнээр авна гэвэл дахиад нөгөө нэг одоо энэ газрын зүснийхөө үйлдвэрлэх бүтээгдэхүүний үнд бол шууд сөргөөр нь нөлөөлөх энэ асуудал үүсэх гэдэг. Үзэгч та бүхэндээ лав гарагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Та бүхэн сайхан амраарай.